Хүүхдүүддээ эцэг эхчүүд бас бид нар руу маш их холбогдож байгаа. А зарим нь манай үйлчлэгч нарын хүүхдүүд ч гэдэг юм уу те. Тэд нар юу хүсэж байгаа вэ гэхээр бид нарт эцэг эхийн хувьд энэ хүүхдийг дэмжихэд санхүүгийн болоод бусад одоо сэтгэл санаа юу гэдэг те тэр хүмүүжил гэдэг ингээд энэ бололцоог нь бид нар хангаж өгч чадж байна те, чадахын төлөө бид нар хичээж байна. А харин үргэлжлээд энэ том улс нийгэм эдийн засаг дотор хүүхэд маань хэрхэн хөл алдахгүйгээр яг амжилттай зорьсон зорилгодоо хүрэх вэ гэдэг асуудал дараагийн чухал асуудал болж байгаа байхгүй. А за тэгээд сурж авах хугацаанд зөвхөн сураад тэрхүү дипломыг авахаасаа гадна тэр хүн Америкаас өөр юу олж болох вэ? А ямар магадгүй бизнесийг туршиж үзэж болох вэ? Тэрэнд нь бид нар болоод манай түншүүд, мэргэжилтэнгүүд ямар дэмжлэгүүдийг үзүүлж чадах вэ? Энэ тал дээр бид нар эцэг эхчүүдтэйгээ болоод залуучуудтайгаа ярилцаад эхэлчихсэн байгаа.